нийслэлийн чиглэлтэй дүүргийн гэмт хэрэгээс урдчлан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл үзүүлж байна. Сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл үүссэн байгуулагдсны 10 жилийн ой. Дүүргийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл нь Монгол Улсын үндсэн хууль, гэмт хэрэг, зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хууль, төр засгийн бодлого шийдвэр, үндэсний хөтөлбөрүүд, нийслэл дүүргийн иргэдийн түвшний хурлын шийдвэрийн хэрэгжилтийг ханган ажиллахын зэрэгсээ дүүргийн зас даргын тамгын газар дэргэдэх хэлтс албад хууль сахиулах байгууллагуудын саналыг жил бүрийн ажлын төлөвлөгөөнд тусах нь хороодын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг удирдан зохион байгуулах, сайн дурын иргэдийн зөвлөл, нийтийн эргүүлүүдийн ажилдаа уялдуулна, зохион байгуулж, дэмжлэг туслалаа үзүүлнэ, гэмт хэрэг зөрчлийн тоог бууруулах, урьдчилан сэргийлэх шалтгаан нөхцөлийг арилгахад анхаарал хандуулан ажиллаж байна. Дүүргийн нутаг дэвсгэрт гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх бодлого, үйл ажиллагааг хэрэгжүүлэхэд цагдаагийн байгууллагын үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлж хамтран ажиллах чиг үүрэг сайн дурын иргэдийн зөвлөл өнөөдөр дүүргийн 24 хороо тус бүрд иргэдийн зөвлөлийн ахлагч, нарийн бичиг, нийтийн эргүүл гэсэн нийт 672 сайн дурын гишүүдтэй ажиллаж гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр дараах ажлуудыг хийж хэрэгжүүлж ирлээ. Үүнд удирдлага зохион байгуулалтын ажлын чиглэлээр зам тээврийн усал гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, гэр бүлийн хүчирхийлэл, хүүхдийн эсрэг гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх, хүрээлэн буу орчны эсрэг гэмт хэрэгтэй тэмцэх, урьдчилан сэргийлэх, иргэдийг соён гээгээрүүлэх, сургалт зохион байгуулах, гэмт хэрэгтэй тэмцэх чиг үүрэг байгууллагын гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажилд шаардлагатай техник хэрэгсэл, тоног төхөөрөмжлийн дэмжлэг үзүүлэх чиглэлүүдээр холбогдох байгууллагуудтай хамтран ажиллалаа. Нийслэлийн чиглэлтэй дүүргийн сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл үүссэн байгуулагдсны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх хороодын сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл нь өөрийн хорооны нутаг дэвсгэртэй гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, нийгмийн дэг журмыг хангуулах, энэ чиглэлээр төр захиргаа, хууль хяналтын байгууллагаас хэрэгжүүлж байгаа ажилд дэмжлэг туслалцаа үзүүлэх, хамтран ажиллах, гэмт хэрэг зөрчлийн талаар холбогдох байгууллагад шуурхай мэдээлэл замаар иргэдийн аюулгүй амар тайван амьдрах нөхцөлийг бүрдүүлж ажиллах чиг үүрэгтэй. Мөн зөрчил ихэр үйлдэгдэх гудамж талбайд хэсэгчсэн байдлаар тандалт хийж, эргүүлийн үүргийг тогтмол гүйцэтгэх, энэ чиглэлээр холбогдох байгууллагын мэдээлэлээр хангах, журмаар тогтоосон чиг үүргээ гүйцэтгэхтэй хороо дүүргийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөл
холбогдох байгууллагуудаас дэмжлэг тусалцаа авч зөрчлийг шуурхай арилган иргэдийн амар амгалан аюулгүй байдлыг бүрэн ханган ажиллаж байна. За Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт иргэдийнхээ аюулгүй байдал амар тайван ажиллах нөхцөл болцоог бүрдүүлэх зорилгоор 2022 оноос ногоон бүс төслийг хэрэгжүүлэн камержуулах ажлыг хэрэгжүүлэн ажиллаж байгаа. За энэ ногоон бүс арга хэмжээний хүрээнд Чингэлтэй дүүргийн бүх нутаг дэвсгэрт 2667 камер ажиллаж байгаа. За энэ камерын ажлын хяналтын үр дүнд гэмтэрэг зөрчил буурах, гэмтэргийн илрүүлэлт ахих үндсэн сайн эерэг нөлөөллүүд гарч байна. За мөн энэ ногоон бүс төслийн хажуугаар бас гэмтэрэг зөрчилтэй тэмцэхэд манай иргэдийн нийтийн эргүүлүүд маш өндөр ач холбогдолтой үр дүнтэй ажиллаж байгаа. За иргэдийн нийтийн эргүүл энэ хороодуудад ажилласнараа гэмтэрэг зөрчлийн талаарх мэдээллийг манай цагдаагийн байгууллагад шуурхай өгч энэнийхээ дагуу камерын тусламжтайгаар иргэдийн нийтийн тусламжтай эргүүлүүдийн тусламжтайгаар бид нэр гэмтэрэг зөрчлөлийг шуурхай илрүүлэн таслан зогсоох арга хэмжээнүүдийг шуурхай ажиллаж хамтран зохион байгуулж байна. За энэхүү иргэдийн нийтийн ажилд идэвхтэй санаачлагтай сайн оролцож байгаа иргэддээ энэ эргүүл ажиллаж эхэлсний 10 жилийн ойн баярын мэнд хүргье. Нийслэлийн Чингэлтэй дүүргийн сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл үүссэн байгуулагдсны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Манай хорооны нийтийн эргүүлд одоо 10 жил ажиллаж байгаа 6 хүн байна. Тэгээ бид бол одоо хорооныхоо хэв журмыг анхаарахаас гадна ялангуяа сургуулийн 50 дугаар сургуулийн сурагчдын аюулгүй байдалд нэлээд анхаарч ажилладаг юм аа. Энэ ажлыг одоо манай хорооны нийтийн эргүүл бүгд одоо идэвхтэй боломжоор сайн гүйцэтгэдэг гэж бодож байгаа. За цэгмэд багш маань байна. Тэгээд одоо бүгд л одоо сайн ажилладаг да. Та нартай 10 жилийн ойн баярын мэд хүргэе. За манай хороон дээр бол баяр хороол учраас одоо аригтны согтуурах, гэр бүлийн хэрүүл маргаан иймэрхүү зөрчлүүд илүү их гардаг. За орон байрны хулгай бол ер нь бараг байхгүй болсон доо. Ер нь эрс багасж байгаа. Бид одоо маш одоо зохион байгуулалттай хуультай ажилладаг учраас хороогоо бол бүрэн хянж чаддаг. Миний бие 10 жил одоо энэ гэрээт эргүүл, нийтийн эргүүл гэдэг ажлыг хийж байна. Хороо цэвэрвэл хоггүй байх юм бол хот минь цэвэрхэн байна. Ийм учраас өчүүхэнч гэхгүй энэ хогны талаар бид нар хамт олноороо одоо нийлж одоо орчноо ийм сайхан цэвэрхэн үзэмжтэй ийм болгосон. Манай хороо бол хогийг бол яста хаана байна уу хог хаана дор нь мэдээлж хамт олноороо ингэж зүтгэсний хүчинд одоо энэ хороо маань хашаа байхгүй байрнуудын гадна хашаа байхгүй хоггүй цэвэрхэн эко орчныг бүрдүүлэн ингэж ажиллаж байна. Бидний энэ хийж байгаа ажил бол одоо хамгийн гол нь эрүүл байх. Эрүүл байхын тулд хоггүй байх. Энэ л зарчмыг бид нэр зорилт болгон тавьж ингэж ажиллаж ирсэн хамт олон юм аа. Хичнээн одоо өндөр насныхаа амралтанд гарсан ч гэсэн ард иргэдийг хамгаалах, энийг өөрчлөн сэргийлэх, өөрсдөө гэртээ байгаах суухгүй, ард иргэдэд туслах, хороо дүүрэгтээ одоо хүчин зүтгэж, хувь нэмрээ оруулахын төлөө ажилладаг ийм хамт олон байгаамаа. За ингээд нийт дүүргийнхаа нийтийн эргүүлүүдэд 10 жилийн ойн баяр хүргье. Манай нийтийн эргүүлүүд нь иргэдийнхээ аюулгүй байдлыг ханган ажиллаж байгаа. Нийт эргүүлүүдтэй 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Баярын мэндийг хүргэе. Нийслэлийн Чингэлтэй дүүргийн сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл үүссэн байгуулагдсны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Өнгөрсөн 2023 оны 2 сар битүүний өдөр манай 23 дугаар байрнаас дуудлага ирээд дуудлагын дуудлага ирэхэд уцаар ирээд гарсан бол орц руугаа ортол битүү утаа байсан. Нийт 4 дахь хүртэл явж байсан. Битүү утаан дунд явж байгаад доошо бууж ирээд харахад манай дуудлагын аж ахуйн нэгжээс утаа гарч исэн. Тэгээд гарч ирээд аж ахуйн нэгжийнхээ хүмүүс рүү уцаар яриад
дуудлага өгөөд тэгээд онцгой байдал руу уцаар яриад хоёр талынхаа хаалтыг нээж өгөөд онцгой байдал руу ярьсных улмаас онцгой байдлын ажилтнад хурдан ирж цагийн дотор галыг унтраас тэр гал гарсан тохиолдол бол цахилгааны хүчтэй өгсөний улмаас тэгж утаа гал төмөр гарсан байсан. За манай Чингэлтэй дүүргийн онцгой байдлын хилцээний гал төмөр унтраах аврах 10 дугаар анги нь одоо 100 жилийн түүхтэй ууган анги байдаг. Энэхүү анги нь одоо эх жил 2025 оны 4 сарын 15-нд 100 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх гэж байгаа. Энэ завшааныг ашиглаад хэлэхэд бол манай Чингэлтэй дүүргийн гал төмөр унтраах аврах 10 дугаар анги маань одоо энэ нийслэл Улаанбаатар хотынхоо төвийн 6 дүүрэгт хүрэлцэн очиж үүрэг гүйцэтгэдэг ийм том ангиа. За энд байгаа залуучууд маань өнөөдөр гал төмөр гамшиг босол дээр ажиллаж үүргээ нэр төртөө биелүүлэх энэ цаг хугацаанд бол нийтийн эргүүлүүлэлттэйгээ маш их харилцсан ажилладаг. Бид бүгдийн хамгийн анхан шатны одоо гамшигын голомт, гал төмөрийн голомтон дээр төрүүлж очдог улсууд бол манай нийтийн эргүүлүүд байдаг. Бид бүгд нийтийн эргүүлүүдээс авсан мэдээллийн дагуу тухайн гамшиг босол гал төмөр дээр ажиллаж үүргээ амжилттай биелүүлэх хамгийн анхан шатны одоо хамгийн хүнд хэцүү үүргийг манай нийтийн эргүүлүүд маань хийдэг. Тийм учраас өнөөдөр бид нийтийн эргүүлүүдээс авсан мэдээллийн дагуу тухайн объект дотор хичнээн иргэн ажиллаж амьдарч байгаа юм, хичнээн иргэн гарсан, хэдэн хүн одоо гараагүй байгаа гэдэг мэдээллийг тодорхой авсны үндсэн дээр аврах ажиллагаа болон гал төмөр унтраах ажиллагаануудыг бол одоо амжилттай зохион байгуулсаар ирсэн ийм сайхан одоо хамт олон юм аа. За бид бүгд өнөөдөр өдөр тутамдаа нийт эргүүлүүдийг сургаж дадлагжуулах, өнөөдөр энэ гал төмөрийн болон гамшиг осол дээр хэрхэн яаж ажиллах хамгийн нэн дөрвөн та бүгд очиод тэнд хэрхэн яаж өөрийнхөө болон бусдын аюулгүй байдлыг хангах вэ гэдэг сургалтуудыг бол нэн төрөнд бол зааж зааварчилж өгдөг. Өнгөрсөн жил бол бид нэр хамгийн нэн төрөнд 240 нийт эргүүлүүдийг бол тухайн үед бол сургаж дадлагжуулсан. Одоо үүнээс хойш бол нийтдээ 600 гаруй одоо албан агч нарыг бол өдөр тутамдаа сар болгон одоо сургалтанд хамруулж ажил үүргээ гүйцэтгэхэд нь өнөөдөр тусдан болж өнөөдөр Чингэлтэй дүүргийн онцгой байдлын хилцэн ажиллаж байгаа юм байна. Өнөөдөр миний одоо ганц хэлэх одоо хамгийн сайхан зүйл бол өнөөдөр манай нийтийн эргүүлүүдээр ажиллаж байгаа одоо алба хаагч нар маань ерөн болвол улс их орондоо нэгийг хийж, нэгийг бүтээж олон жил ажиллаад гавьяандаа гарсан ийм мундаг улсууд байдаг. Ихэвчлэн ер нь бол залуучууд ховор одоо өнөөдөр яг амьдрал дээр хөлөө олоод явж байгаа ийм мундаг улсууд ажилладаг үүднээс өнөөдөр альва нэг гамшиг осол дээр очиод өөрсдөө нэн төрөнд аврах ажиллагаа юмыг бол зохион байгуулдаг ийм хэмжээнд бол хүрсэн байгаа гэдэгт бол бид нэр итгэж найдаж одоо ингэж явдаг. Тэгээ өнөөдөр бидний одоо нийтийн эргүүлүүдтэй тийм ээ Чингэлтэй дүүргийн онцгой байдлын хилцээ нийт хамт олонныхоо зүгээс одоо та бүгдтэйгээ хамтарч ажиллаж байхад туйлын их баяртай сайхан байдаг. Тэгээ 10 жилийн ойгоо одоо өргөн дэлгэр сайхан тэмдэглээрэй гэж нийт хамт олонныхоо өмнөөс хүсье. Нийслэлийн Чингэлтэй дүүргийн сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл үүссэн байгуулагдсны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За цагдаагийн байгууллагаас гэмт хэрэгтээ тэмцэх өрсөн сэргийлэх чиглэлээр хороодынхоо засаг даргын хамтарсан багтай бид хамтарч гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх чиглэлээр ажлуудыг хариуцсан хороодын нутаг дэвсгэрт зохион байгуулдаг байгаа. За энэ үргийнхээ хүрээнд манайх Чингэлтэй дүүргийн 24 дугаар хорооны энэ цуслангийн бүсэд бол онцлогтой. Цуслангийн бүсд юугаар онцлог гэхээр нийслэл хотын ер нь 40-с 50% нь энэ цуслангийн бүстэй улирлын шин чанартай гарч одоо тархан суурьшсан иргэдийн эрхчлөө аюулгүй байдлын эсрэг гэмт хэрэг, мөн залилан мэхлэх гэмт хэрэг, за иргэдийн өмчийн болгон гэмт хэрэгүүд бас нэлээд зөнхлөн үлддэг газруудад манай хороо хэсгийн ахлагч нар нийтийн эргүүлүүд маань цагдаагийн байгууллагатай хамтраад гэмт хэрэгээс өрсөн сэргийлэх ажлыг зохион байгуулдаг байгаа. За энэ ажил бол манай 24 дугаар хороо 19-24 дугаар хорооны өрсөн сэргийлэх чиглэлээр ажилладаг хамтарсан богууд маань бол маш сайн ажилладаг, газар нутгаа мэддэг. Жишээ нь одоо иргэдийн зуны цагт хамгийн их одоо дуудлага өгдөг бол одоо хогоо хайж байна, нохоо шуу одоо маш их байна, хүүхд төгсчийг айлгаж байна. За мөн одоо нийслэлийн засаг даргын бас хэд хэдэн захирамжууд байдаг, дүүргийн засаг даргын захирамжууд байдаг.
Одоо манай энэ 24-р хороо бол Цуслангийн бүстэй мал аж ахуй эрхлэхийг хоригдсан бүс байдаг. За мал аж ахуй эрхлэхийг хоригдсан бүсэд адуу мал орж ирэх тохиолдолд бол манай нэгсгийн ахлагч нар хамтарсан баг маань одоо маш сайн хяналтаа тавьж ажилладаг. За иргэдийн өмч хөрөнгийг хамгаалах, мөн одоо зарим айлуудын одоо усанд автсан айлуудын нүүлгэн шилжүүлэхэд бол одоо бас цагдаагийн гэмтрээс өрсөн сэргийлэх ажил хамгийн чухал нөлөөтэй байдаг. Энэ дээр бол манай одоо хэсгийн ахлагч нар, одоо хорон байцаагч нар, манай эргүүлүүд бол маш сайн ажилласан. Дүүргийн гэмтрээс өртсөн сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн дэрэгдэх олон нийтийн эргүүл ажиллаж эхэлсний 10 жилийн ой мэндийг та бүхэндээ хүргэж байна. За олон нийтийн эргүүл ажиллаж эхэлснээр дүүргийн замын цагдаагийн хэлтстэй 10 жилийн хугацаанд салшгүй хамтарч ажиллаж байна. За олон нийтийн эргүүлүүдийн маань ач тусаар бид бүхэн аслагдсан гэр хорооллын гудамж талбайд үлдэгдэж байгаа зам тээврийн осол, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль дүрм журмыг зөрчсөн иргэдийг мэдээлэлээр шуурхай хангаж бид бүхэнтэй салшгүй хамтарч ажиллаж байгаа нь бид бүхнийг дэг журам тогтооход бас үнэтэй хөв нэмэр оруулж байгаад тус хэлтсийн зүгээс маш их талархалтай байна. Та бүхэнд 10 жилийн баярын мэнд хүргье. 2-3 хоногийн өмнө гудамжинд ухаан алдаж унсан байсан эмэгтэйг бид нар эмнэлэг дуудаж, эмнэлгийн анхны тусламж үзүүлж мөн цагдаа мэдэгдэж одоо цагдаагийн байгууллага төлөөлөгж өгсөн. Мөн дараагийнхан бас нэг эрэхтэй одоо яг машин замны голд одоо ингээд согтуу хэвтэж байсныг бид нар арга эрэхэнд нь одоо олж хүлээлгэж өгсөн. Ийм үйл ажиллагааг бид нар гүйцэтгэдэг. Энэгээр бид нар бол маш их бахархаж байдаг. За өнөөдөр Чингэлтэй дүүргийн иргэдийн төлөөлөлтийн урлын дэргэдэх гэмтрээс урьдчилан сэргийлэх салбар зөвлөл. За түүний дэргэд олон нийтийн оролцоотойгоор сайн дурын идэвхтнүүдийн нийтийн эргүүлийн үйл ажиллагаа эхэлж Шингэлтэй дүүргийг аюулгүй амар тайван болгох зорилгыг хамтдаа хэрэгжүүлж байгаа нийтийн эргүүлүүдийн маань 10 жилийн үйл ажиллагааны ой өдөр тохиож байна. Өнөөдөр Шингэлтэй дүүрэгт 672 сайн дурын ажилтнууд маань ажиллаж байна. Энэ 10 жилийн хугацаанд бас нэлээдгүй олон иргэд маань иргэдийнхээ эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангахын төлөө бас төрийн үйлчилгээг бидэнтэй хамт хэрэгжүүлж ажилласан байдаг. Тэгээ өнөөдөр үеийн үед ажиллаж байсан нийт одоо олон нийтийн буюу нийтийн эргүүлэлүүдтэй 10 жилийн баярын мэндийг хүргэе. Манай нийтийн эргүүлэлүүдэд багш шимж, инженер, батлан хамгаалах салбарынхан, хууль хүчний салбарынхан гээд олон одоо салбартаа ажиллаж байгаад гавьяаныхаа амралтанд гарсан хэдий ч одоо мэрэгжил арга зүйгээр ур чадвараа ашиглаад энэ нийтийн эргүүлийн үйл ажиллагаанд оролцож байгаад туйлын талхалтай байгаа. Цаашдаа бид ганц нийтийн эргүүл биш, дүүргийн бүхий л үйл ажиллагаанд өндөр насныхаа дэвтгэрт гарцсан мэрэгжил мэдлэг ур чадвар өндөртэй ахмадуудаа дүүргийн засаг даргын хамгийн газар дүүргийн иргэдийн төлөөллийн хурал маань бол ахмадуудтайгаа хамтарч олон нийтийн үйл ажиллагааг сайн дурын үндсэн дээр зохион байгуулах олон талт ажлыг хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байгаа. Ингээд та бүхэндээ дахин баярын мэнд хүргье.
сайн дурын иргэдийн зөвлөл нийтийн эргүүл үүссэн байгуулагдсны 10 жилийн ойн баярын мэндийг хүргэе.